өсөлт инфляц шүү дээ. Тэгээ банкуд одоо их хямдхан их үсрэж байгаа. Банкуд хямдхан их үсрэхээс илүү их үсрэх нь зардал нь юу вэ гэвэл ерөөсө хадгаламжийн хөө. Хадгаламжийн хөө өөрөө зээлийн хөөгөөс өндөр байжээч банкуд хадгаламж татна. Тэгээд зээл гарахтаа болоо хадгаламжийн хөөгөөс өндөр хөөтэй байж зээл гарна. Энэ чинь бол цаашаа явахтаа дам дам нөлөөгөр болов тэгэл ахаал хэрэгэд инфляцт нөлөөлж байгаа. За яг хэд хэдэн асуулт байна л да. Эхний асуулт нь бол мэдээж одоо төрийн яригдаадсэн одоо засгийн газар болон төв банкны одоо уялдаа холбоо. Өнөөдөр бол инфляц 10% 8 сарын сүүлийн байдлаар. А гэхдээ бол хүнсний инфляц үнэхээр өндөр байна. Ялангуяа мах, сүү, гурилан бүтээгдэхүүн. Тэгэхээр одоо яг нийлүүлэлтийн гаралтай инфляца, дотоодын нийлүүлэлтийн инфляца эрэлтийн боомлохгүйгээр ямар байдлаар бид нар одоо шийдэх боломж байна. Энэгээр одоо төв банк болон засгийн газар тодорхой хэмжээ хоорондоо ярилцсан зүйл байгаа юу? Ялангуяа махны тал дээр 70 сая малтай гэж бид нар ч бол махны өнөө жил болгон өсдөг. Тэгэхээр одоо бүсчилсэн одоо нийлүүлэлтийн хаб мод гихмичлийн юм байгуулж одоо шийдэх бүрэн болцоод гэж би харж байгаа маа. Эхний асуулт. За хоёр дахь асуулт бол энэ ипотекийн зээл. Ипотекийн зээл 2020 оноос эхлээд 6% гарч эхэлсэн. 20 оноос өмнөх 13 нэгтэй 8%. Тэр нь 2% зөрүүн дээр тодорхой хэмжээний арга хэмжээ авахын зүйтэй гэж бодож байгаа. Яагад вэ? Зүгээр цаг хугацааны асуудлаас олоод энэ бодлогын хүний бодлогын одоо золиослолд нэ маш олон иргэд. Тэгэхээр энэ нийтдээ 2% хүүхд нөхөхөд хэдэн төгрөг хэрэгтэй вэ? Үүн дээр Монгол банкны талаас тодорхой хэмжээний бодлого баримтлаж байгаа юу? За жижиг дунд бизнес эрхлэгч нь бол Монгол улсын эдийн засгийн үндсэн одоо суурь нэдэг. Нийт одоо ажлын байрны 60% эзэлдэг. Дээрээс нь мэнд бүртгэлтэй компаниудын 90% эзэлдэг. Тэгэхээр яг үүндээ холбоотойгоор одоо дэмжих тийм одоо санхүүгийн бүтээгдэхүүн болон бодлого байгаа юу төв банкнаас. Ялангуяа энэ хүртээмжтэй санхүүгийн оролцоо гэж бодлого тийм явдаг. Financial inclusiveness гэж ярьж байгаа. Тэгэхээр энүүн дээр ямар нэгэн том бодлого төв банкнаас баримтлахуу хэрэгжил. За гадаадын хөрөнгө оруулалт гэж сая одоо их хурлаас хөрөнгө оруулалт банкны тухай хувь баталсан. А тэгэхээр одоо хөрөнгө оруулалт гадаад том хөрөнгө оруулалт банк орж ирснээр одоо мэдээж одоо шин сэргэлтийн бодлогын төслүүд хэрэгж болцоод олон валют орж ирнэ гадаад. Гэтэ үндсэндээ одоо яагаад өнөөдрийн байдлаар орж ирэх хүсдэг үгүй гэвэл ерөөсөө энэ ханшны эрсдэл байгаа юм. Тэгэхээр төв банкны талаас энэ дээр бол тодорхой хэмжээний одоо тухайн банкуудад одоо янз янз одоо хеджинг бүтээгдэхүүн болон бусад ханшны эрслээс хамгаалах тийм тодор бодлогууд хэрэгжүүлснээр одоо гадаадын хөрөнгө оруулалт банк өөрөх бүрэн болцоо нэгт юм аа. Үүн дээр ямар бодлого баримтлах вэ? За мэдээж одоо дэлхийн технологи бол хөгжиж байна. Тэгэхээр одоо Монгол улс ч гэсэн эдийн засгийн солонгоруулахын тулд бол инновацлог дэвшлэгт дог суурилсан одоо компаниуд гарч ирж байна. Эдгээр дээр эднийг дэмжих тодорхой хэмжээний одоо бодлого баримтлах вэ? Ялангуяа финтекийг яаж дэмжиж байгаа вэ төв банкны зүгээс? За мэдээж одоо дэлхийн эдийн засаг ковидын дараах эдийн засаг дээрээс тамид энэ геополитикийн хүнд нөхцөл байдал төр болоод байлаас болоод шинэ бодлогын одоо хэрэгслүүд гарч иж байгаа маа төв банкны ашиглаж байгаа. Жишээлбэл одоо dynamic loan value ratio аль эсвэл dual interest rate гихмичлэн одоо тийм шинэ мөнгөний бодлого хэрэгслүүдэд бусад улс орны төв банкуд ашиглаж байгаа. Тэгээ өнөөдөр бол Монгол улсын төв банк бол одоо 2012 оноос хойш бол тодорхой хэмжээний шинжилсэн бодлогын хэрэгсэл гаргаагүй. Тэгэхээр энэ үн дээр одоо шинэ бодлогын хэрэгсэл гарах тийм зорилго байгаа юу? За 1583. За Батчуур гишүүний асуултад хариулъя. Яг үнэхээр яг эдийн засагт тулгамдаад байгаа асуудлуудыг яг суураар нь бол та асуулаа. Ипотекийн зээлийн хөтөлбөр дээр бол 2013 оноос энэ төрөөс хэрэгжүүлж байгаа хөнгөлтэй зээлийн хөтөлбөр 8% хэрэгжээд 2020 оны төгсгөлөөс эхлээд 6% хүнд бол шилжсэн байгаа даа. Энэ хүрээнд бол нэг 2% хүүгийн одоо зөрүү бол үсэж байгаа. Тэгэд яг одоогийн байдлаар төв банк нар байгаа зээлийн үлдэг нөгөө ипотекийн зээлээр баталгаажсан бондын хэмжээтэй харьцуулаад үзэхээр оролцоо нэг 400 орчим төгрөгийн төгрөгийг бол нэмэлт их өсөр шаарддаг тооцоолтой байгаад байгаа. Одоо байгаа 8% зээлүүдийг 6% шилжүүлгээд. Тэгэхээр энэ 400 орчим төгрөгийн төгрөгийг аль нэгэн одоо санхүүгийн их үсрээс шийдвэл
Энэ одоо байгаа 8% хүмүүс л 6% шилжих боломжтой болно. За жижиг дунд үйлдвэрлэлийн хувьд бол одоо байгаа зээлийн хэмжээ бол 6.2 их найд төгний үйлчил жижиг дунд үйлдвэрлэлийн аж ахуйн нөхцөлд бол олгогдсон байгаа. Төв банк бол мэдээж эдийн засгийг солонгорчлуулах, солонгоруулах, ажлын байрыг хадгалах, хүртээмжтэй өсөлтийг бий болгох, иргэд аж ахуйн нөхцөлийн урлагыг хамгаалах үүднээс бол жижиг дунд үйлдвэрлэгчдэд бол илтгэл зээлийн бодлого хэрэгжүүлэх талаар бол 2020 оноос бол бас тодорхой бодлогын шийдлүүдийг бол авч хэрэгжүүлээд ажиллаж байгаа. Энэ үрэнд бол урт хугацаатай репо зээлийн хөтөлбөр, мөн уул уурхайн бос экспортыг дэмжих хөтөлбөр гэх мэтчлэн бол хэд хэдэн одоо тийм бодлого арга хэмжээнүүдийг бол Төв банк мөнгөний бодлогынхоо арга хэрэгслийн хүрээнд бол гаргасан байгаа даа. Төв банк бол одоо инфляцийг нам дор төвшөнд бууруулахад бол зөвхөн эрэлтийн талаас нь оролцдог. Нийлүүлэлтийн талаас бол Төв банк бол оролцох бол одоо тийм боломж бол хязгаарлагдмалаа. Гэхдээ бол мэдээж Төв банк энэ дээр бол инфляци эсрэг мөнгөний бодлогыг бол одоо чангаруулахын зэрэгцээгээр одоо илүүтэй мөчлөг сөрсөн сахилга баттай төсөв мөнгөний бодлогыг хэрэгжүүлэх нийлүүлэлтийн гинжин сүлжээ дотоодын хүнсний тогтвортой тасралтгүй хангамжийг бий одоо болох зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ үрэнд бол засгийн газартаа бол хамтраад бодлогын зөвлөмжүүдийг бол өгөөд явж байгаа. За энэ гадаадын хөрөнгө оруулалтын банк орж ирэхэд бол мэдээж ханшийн асуудал бол маш одоо хэмжээг асуудал. Энэ үрэнд бол Төв банк гадаадын хөрөнгө оруулалтын банкыг ажиллах боломжийг бол нэмэгдүүлэх хүрээнд бол одоо зөвхөстөө одоо харьцааг бол илүү уян хатан байдлаар бий болгох. Төв гадаадын хөрөнгө оруулалтын банк Монголд ажиллах гадаадын банкны салбар Монгол үйл ажиллагаагаар хэрэглэхэд илүү уян хатан хяналт шалгалтын системтэй зохицуулттай илүүтэй гадаадын хөрөнгө оруулалтыг татсан гадаад валютын их үсрэг зах зээл дээр нэвтрүүлсэн энэ чиглэлийн үйл ажиллагааг дэмжсэн урайлсан юм одоо хяналт зохицуулттойг бол хэрэгжүүлнэ. Энэ хүрээнд бол Төв банк өөрийн журмуудаа бол өөрчлөлт оруулсан байгаа даа. Одоо хөрөнгө оруулалтын төрөлцөн банкны тухай хууль батлагдсны дараагаар бол Төв банк нь болон санхүүгийн зохицуулахаар хамтраад бол 8-4 журам стандартыг бол баталж байгаа. Яг энэ чиглэлээр бол яг дэлгэрэнгүй одоо ямар ямар залтууд дээр ямар хөнгөлт орж байгаа талаар танд одоо мэрэгжлийн үеийн хувьд бол юм илүү одоо дэлгэрэнгүй одоо санхүүгийн тооцоолуудыг танд албан бичгээр хөрвүүлье. За энэ финтектэй холбоотой асуудал бол мэдээж мэн санхүүгийн зах зээлийн дэд бүтцийг сайжруулах энэ бол гадаад хөрөнгө оруулалтыг дэмжихэд бол маш чухал үр нөлөөтэй. Манай улсын финтек санхүүгийн технологид суурилсан үйлчлэг бол маш сайн хөгжиж байгаа. Энээр бол Төв банк бол 2016 оноос маш олон одоо бодлогын одоо шинжилгээтэй хийсэн төлбөрийн системийн шинжилгээ төслийг амжилттай хэрэгжүүлсний үндсэндэр бол манай одоо финтек салбарын одоо компаниудын тоо бол нэмэгдэж байгаа. Энэ хүрээнд бол маш олон үйл ажиллагаа нэвтрч байгаа. Хамгийн сүүлийн за бочгор гүшүүнд тодорхойлсон.